Ээжээ, би энэ өөхийг идэж чадахгүй нь ээ. Адог, энэ чанасан гэдэсний үлдэгдлийг яах вэ? Адог, адог, сайн түшиглээ идчих нь авчна. Яаж энэ өчигдрийн хоносон хоолыг асгач бай ээжээ. Үгүй чи ер нь юм бол асган зутгана гээд хаашаа янзын хүүхэд вэ чи? Сайхан халаагаад аавдаа идүүлчихгүй юу? Хөөе. Хоосон булууны яс мэрэ чи ямар нохой юу? Аавдаа өг наатахаа. Хөөе ээжээ, аав ер нь хогийн сав юм уу, нохой юм уу? Та нэг хэлээд өг дөө. Баянжаргал гэдэг нэг эр байлаа. Маш ядуу. Хүн болгон ядууг нь гайхна. Нэг өдөр нэг хүн тэсэхээ байгаад чи ийм нэртэй байж яахаараа ийм ядуу байдаг юм бэ? Эц би ч гайгүй байна. Цаана чинь мөнх насан үхчлээ дөнгөж сая. 90 60 90 гэдгийг одоо юу гэж ойлгох вэ? Амархан шүү дээ. Наа чи мисс хүүхний биеийн харьцаа байхгүй юу? Буруу. Тэгээ юу юм? Цагдаагийн постын дэргэдүүр өнгөрч машины хурд шүү дээ.